Монгол Японы эдийн засаг хүмүүнлэгийн харилцаа сүүлийн 30 жил хурдтай хөгжиж, цаашдын чиг хамтлаг, за ялангуяа эдийн засгийн хамтын ажиллагааг харилцан ашигтай болгох талаар өнөөдөр хоёр улсын төлөөлөл хэлэлцлээ. Хуралдааны үеэр Монголоос Япон руу экспортлох бараа бүтээгдэхүүний тоо хэмжээг нэмэгдүүлэх, улуурхай, эрчим хүч, мэдээллийн технологийн салбарт худалдаа эргэлтийг дэмжих талаар санал солилцсон байна. 1920-д оны системийн хямралыг даван туулахад Японы улсын буцалтгүй зээл тусламж өндөр хувь нэмэр үзүүлсэнийг өнөөдрийн хуралдаанаар онцлоо. Тусламжийн төслүүдийг эхлүүлснээр манай улс бүтцийн суурь өөрчлөлтөд амжилттай хийж, Японоос Монгол руу жилдээ 45-аас 50 сая амрикийн долларын хөнгөлөлттэй зээл, 30-аас 35 сая амрикийн долларын буцалтгүй тусламж, 12 сая амрикийн долларын техникийн хамтын ажиллагааны тусламж тогтмол орж иржээ. Цаашид хоёр улсын эдийн засгийн хамтын ажиллагааг зөвхөн зээл тусламжаар хязгаарлахгүй, харилцан ашигтай байж, Монголоос экспортлох бараа бүтээгдэхүүнийг нэмэгдүүлэх, нэм өртөх шингэсэн төсөл хөтөлбөр эхлүүлж, мэдээлэл технологийн салбарт хөрөнгө оруулалт хийх, хүний нөөцийн хамтын ажиллагааг сайжруулах боломжтойг төлөөллөд онцлоо. Тэгэхээр Японтай олвол энэ одоо өндөр хөгжсөн технологийн салбарт, эрчим хүчний салбарт боловсон хүчин бэлтгэх. За тэгээд залуучууд нь илүү одоо бизнес орондоо хийх, илүү одоо Японы залуу бизнесмэнүүдийг Монголд татах нь одоо байж байгаа харилцаан дээр илүү хүч нэмэх юм байна гэж. Монгол-Японы харилцааг өнөөгийн түвшинд хүргэж өргөжүүлээ хөгжүүлэхэд хоёр улсын парламент хоорондын хамтын ажиллагаа чухал нөлөө үзүүлж үнэтэй хувь нэмэр оруулсан. Ирэх 50 жилд хоёр талын хамтын ажиллагааг улам идэвхжүүлж, ялангуяа эдийн засгийн салбарт ололт амжилттай ахиулах боломжтой юм а. Энэ авсан мөнгөн тусламж, энд авсан техник технологи, энэ оюуны нөөцийг бид нар өөрсдөө амжилт дээр хэрэгжүүлж чадахгүй байх гэсэн үг. Цаашдаа бол нөөц болцоо хамтран ажиллах маш их өргөн талбар байгаа гэж би боддог. Өнөөдөр манай улсад Японы хөрөнгө оруулалттай нийтдээ 670 далгаараа компани үйл ажиллагаа явуулж байна. Нийт хөрөнгө оруулалтын 45.3% нь худалдаа нийтийн хоолны салбарт орсон бол барилгын салбарт 14.7% төвлөрч байна. 2016 оноос хойш хэрэгжиж байгаа хоёр улсын эдийн засгийн түншлэлийн хилцээрээр 5700 төрлийн бараа бүтээгдэхүүнийг Японы улс руу тарифын болон татварын хөнгөлөлтөд экспортлох боломжтой болсон. Гуравдагч хөрш рүү экспортлох татварын болон тарифын хөнгөлөлтийг бүрэн гүйцэд ашиглах, гадаад худалдааны тэнцлийг ашигтай гаргах шаардлага байгааг эдийн засгчид онцолж байна. Бид Японоос жилдээ 500-аас 600 сая долларын бараа худалдаж аваад зөрүүлээд ердөө нэг 10-аас 15 сая долларын бараа экспорт нь гаргаж чадчихэ. Одоо Монголоос Японо руу гаргах одоо экспортоо нэмэгдүүлэх тийм ээ. За энэ олон төрлийн бүтээгдэхүүн байж болно. За тэр хэдэн жилийн өмнө байгуулсан одоо гэрээ хэлцээр бол уг нь бол Монгол улсад боломжтой байгаад өгдөг. Япон бол манай талд хаалгаа сайн хийсэн шүү дээ. Гагцгүй бид ашиглаж чадахгүй байгаа нь хид хідэн бас алдаа дутагдталтай талууд байна. Нэгдүгürt бол бид бас үйлдвэрлэлийн бодлого дээр алдаатай. 70 сая малтай авчихсан ийм улс орн бол энэ нүүрснээсээ 30 сая тонн нүүрсээ гаргачаад тэнц хэмжээний мал аж ахуйгаас боловсруулсан бүтээгдэхүүн Японд гаргаснаар бол экспортыг олох, экспортын орлогыг олох боломж байна гэдгийг хэлээд байгаа. Энэ уулуурхан баялагуудын боловсруулах үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд хамтарч ажиллаж болж байна. За мөн газрын ховор элемент, электроникийн салбар, за хөдөө аж ахуй чиглэлээс ер нь ялангуяа органик хүнсний үйлдвэрлэлийн чиглэлээр бол хамтарч ажиллах боломжтой байна гэж. Их хурлын симпозиумын үеэр Япон Монголын хамтын ажиллагаа, парламентийн гишүүд хоорондын харилцааны өнгөрсөн ба ирээдүй мөн Япон улс Монгол улсын хоорондох дипломат харилцаа тогтсон түүх, эдийн засгийн хамтын ажиллагааны өнөөгийн байдал, хөгжлийн боломж зэрэг хэд хэдэн онцлог сэдвээр ихтгэл хэлэлцүүлэг өрнөсөн байна.